Монгол улсад ухаалаг технологийн дэвшлийг авчирсан Dahua Technology компани албан ёсны дистрибьютор MN Dahua Tech. Өнөөдөр бид өнгөрсөн 5 жилийг эргэн дүрсэж, хамтран зүтгэсэн харилцагч түнш бүрийн итгэлцэл, дэмжлэгт талархал илэрхийлж байна. Энэ хугацаанд бид төрийн болон бизнесийн байгууллагуудтайгаа хамтран Монгол улсын өнцөг улам бүрт аюулгүй ухаалаг орчны шийдлүүдийг нэвтрүүлэхээр зорж аймаг орон нутгууд болон нийслэл хотдоо олон арван төслөөр дамжуулан найдвартай технологийн дэд бүтэц бий болголоо. Та бидний хийж хэрэгжүүлсэн ухаалаг хяналтын систем, телекамерын дэд төвүүд нь орон нутагт өнөөдрийн байдлаар дараах аймагуудад нэвтрээд байна. Баян-Хонгор аймаг, Завхан аймаг, Увс аймаг, Ховд аймаг, Хөвсгөл аймаг, Төв аймаг, Орхон аймаг, Дархан уул аймаг, Өвөр хангай аймаг, Өмнө Говь аймаг, Дунд Говь аймаг, Дорно Говь аймаг, Дорнод аймаг. Нийслэл Улаанбаатар хотод телекамерын дэд төвүүдийг дараах дүүргүүдэд нэвтрүүлээд байна. Багнуур дүүрэг, Баянзүрх дүүрэг, Сүхбаатар дүүрэг, Чингэлтэй дүүрэг, нийслэлийн замын хөдөлгөөний удирдлагын төв. Бидний хамтын ажиллагааны үр дүнд олон бизнес төв, үйлдвэр, офисууд орчин үеийн технологийн дэвшлийг амжилттайгаар нэвтрүүлэн илүү үр дүнтэй аюулгүй орчныг бүрдүүлж байна. Оршин суугчдын тав тух. Оршин суугчдын тав тух аюулгүй байдлыг бүрэн хангах систем, ухаалаг орон сууц, автоматжуулсан гэрийн шийдлүүд бидний өдөр тутмын амьдралыг илүү дэвшилтэт ухаалаг болгож байна. Одоо хамтдаа бүтээсэн амжилттай төслүүдээ эргэн харцгаая. Consul Residence, Agartha Residence, Global Town, Belmonte Residence, VIP Residence 2 3, Bella Vista, Santo Apartment, New York Town, Central Garden Residence, Maxwell Residence, ENC Mall, Хүслийн төгөл хотхон, Алтан Жолоо Tower, Апу компани, MCU Tower, Буудай төв, Mandala Garden, Hot Petroleum, Шунхлай, Эрдэнэт үйлдвэр. Та бүхний хийж хэрэгжүүлсэн төслүүд технологийн шийдлээр амжилт бүтээж болохыг харуулсан бодит жишээ юм. Эдгээр төслүүдийн гүйцэтгэлд Даахуа брендийн дэвшилтэт технологийг сонгож бидэнд итгэл хүлээлгэн хамтран ажилласан танд гүн талархал илэрхийлье. Та бидний хамтын зорилго үргэлжилсээр байна. Илүү өргөн хүрээтэй, илүү үнэ цэнтэй төслүүдийг цаашдаж Даахуатай хамтдаа бүтээж амжилтаа улам баттгацгаая.